Дэлхийн улс орнуудад инхт айн амар амгалан иргэдийн идэвхтэй хөдөлгөөнөөр айлах хад зорилгыг агуулсан ширээч юмын санаачилсан Эвийн үргөө инхийн гүйлтийн Галбанбар Ус аймгийн Улаан Ом хотноо Бүхэлэн өнөөдөр Ус аймгийн Улаан Ом хотноо Бадарлаа тодруулсан биеийн хэмжээ спортын газрын хамт олон биеийн хэмжээний төрөлцөн сургалттай ерөнхий боловсролын 5-р сургуулийн спортлог сөрөгчд аймгийн хүлэмжийн холбооны тамирчид аймгийн Ус аймгийн ухтах хаалганаас эхлэн инхийн гүйлтийн нэнт дүн бүхэлж маршал хэмжээгийн сэдэн болон талбадаг Галбанбарыг бадрааж халуун дотноор өгтөн авлаа. Сайн сайхан амьдрал гэдэг бол хүн нэг бүрийн үр зөрхөнд байдаг тэр амар амгалан одоо зүрхний баяр баясгалан гэж хэлэх юм уу. Тэр нь ингэж гадагш төгөн дэлгэрч хүмүүс хоорондоо өвтэй найртай аз жаргалтай болсноор их дэлхийн маань хэр цагт сайн сайхан болох юм а гэсэн ингээд Иви надаас ихтэй гэсэн игэл нэгэн уриатаагаар инкин гүйлтийг анх эхлүүлсэн. Түүнээс хойш дэлхийн одоо 160 гаруй орнд зохиогддог хамгийн олон хүн оролцдог хамгийн хол зай туулдаг яс үндэс шашин шүтлэг нас хүйс үл хагалзан хамгийн олон хүн оролцдог ийм гүйлт болон өргөцсөн байгаа. Манай Монгол орн бол 1995 онд анх энэ гүйлтэнд нэгдэн орсон. Түүнээс хойш өөрийн их орондоо удаа дараа амжилттай зохион байгуулж ирсэн 2010 онд анх удаа Аз Номхон далайн улс орнууд Инкин Бамбарыг Япон улсаас гараагаа аван Москва хот хүртэл өртөөлсөн байгаа. Энэхүү инкин гүйлтэнд манай Монгол орон бол одоо голлох үүрэг гүйцэтгэж Аз Европыг холбосон тэр гүйлтийг зохион байгуулалтад нь оролцсон. Энэ утгаараа тэгэхээр энэ хүн хэцүү 2 жил ингээд дэлхийд аяар өнгөрч байна. Манай Монгол орон харьцангуй эрт зоримог шийдвэр гаргаж нөхөө одоо шар бүс буюу одоо харьцангуйгаар халдварын тохиолдол багасч тэгэд их орондоо энэ хүн инкин гүйлтийг бас зохиоход Монгол улсын маань засгийн газар бидний спортын хороод аймаг сумдын засгийн засгийн тамгын газар хүн ардаа эрүүл инк аз жаргалтай хөдөлгөөнтэй ирчтэй амьдралын одоо дэмнэлсэн ийм инкин гүйлт зохиоход бас ингэж хамтран ажиллаж их дэмжиж оролцож байгаа. Монгол хүн галыг их дээдэлдэг ард түмэн. Ингээд инкийн Галбанбар ингээд эх орны маань нийслэл Улаанбаатараас гараагаа аван зүүн аймагуд, өмнө Говийн аймагуд, баруун Ховд, Алтай одоо ингээд Баян Улгий ингээд өнөөдөр энэ Увсын Цэнхэрээс гартаа хурч ирээд байгаа. Одоо ингээд энэс цааш Завхан, Арханга, Хоймор нутгийн Хөвсгөл, Булган, Сэлэнг, Орхон уул тэгээд Дархан уул аймагаараа дараад нийслэл Улаанбаатар хоттой 7 сарын 7-ны өдөр баранда орохоор байгаа. Анх гараа хийдэнд гэлсэн. 5 сарын 14-ний өдөр Улаанбаатар хотоос гараагаа авсан. Ингээд дайрын өнгөрч буй аймаг сумдын хүүхдүүд манаас энэ инкийн гүйлт, ер нь аз жаргал, ив найрамд инк тайван гэж юу юм бэ гэсэн тийм хүүхдүүд өөрсдийнхөө ойлголтоор багангийн хүүхдүүд зураг зурсан байгаа. Энэ хүүхдүүд Америкийн нэгэн улс, Орос, Холбооны улс, Унгар, Австрали, Нидерланд, Шинзланд, Монгол улсын 18 гүүхчд оролцож байна. Энэ удаагийн нэхин гүйлтийн Бамбар 54 хоног гараас гарт амжин 5-р сарын 14-нос нийслэл Улаанбаатар хотын төвдл байгаас гараагаа эхэлсэн бөгөөд нийт 21 аймгийн 108 сумаар өртөөлөн 7254 км замыг туулна. 7-р сарын 7-ны өдрийг дуустал бүх альж дуусах юм аа. Анх монголчуудтай хамт Австралид инхийн гүйлтэнд оролцож исэн. Түүнээс хойш Монголд ирж өөрийн биеэр инхийн гүйлтэнд нэгдэхийг хүссэн. Тэгээд яг энэ мөчт бол миний тэр хүсэл мөрөлдөйлсэн байгаа. Энэ бол инхийн гүйлтэнд гүйхдээ өөр өөр улс орон, өөр өөр хүмүүстэй уулзаад ингээд гүйх боломж зөвшөөр олддог. Тэгээд ялангуяа Монгол улсад ирж инхийн гүйлтэнд оролцсноор би энийг хизээч мартагдчихгүй тийм сайхан дурсамжийг аваад явна гэдэг feeling for the country and the people and it's something that I feel I can hopefully take with me when I leave. Ах 20 жилийн өмнөөс инхийн гүйлтэнд оролцож эхэлсэн. Монголд бол яг 1 сарын өмнөөс гүйлтэнд нэгдээд эхэлсэн байгаа. Инхийн гүйлт маань бол ямар нэг тийм улс төрчийн ч юм уу хийдэг хин нэгний хүлээгээд сууж байдаг зүйл биш. Бид нар инхийн гүйлтээрээ дамжуулж хүмүүсийг урамшуулах сэтгэлийг өгөх зорилготой, мөн гүйлтээрээ дамжуулж хайр, амар амгалан түгээх зорилготой байгаа. Ер нь бол маш асар их хэмжээний тийм халуун дотн байдлыг мэдэрсэн. Аюу олон сум тасгад дор явход хүний бүрээс бол маш тийм цашлантуу найрсаг зан чанар гарч ирдээсэн. Мөн би монголчуудыг бол маш өвнөлттэй тийм маш өрмөц сайхан ард түмэн гэж үзэж байна. Тэгээд өөр
улсуудаас мэдэрч байгаа тийм сайхан чанаруудыг мэдэрсэн. Би бол анх одоо 8 жилийн өмнө анх энэ гүйлтэнд оролцсон Австрали улсад Орос тэгээд бас манай орны хөндлөн явжсэн тэр 4 жилийн өмнөх тэр гүйлтэнд оролцсон. Тэгээд анх удаага нутгаараа ингэж орж ирж ирж байна. Төрсөн үедээ орж их маш сайхан өндөр сэтгэлтэй хүмүүс маш нэгдэлтэй олон сайхан зохион байгуулттай олон хүүхдүүд сургуулийн хүүхдүүд албан байгууллагууд маш хүчтэй орж ирлээ. Маш их таатай их баяр хөөртэй сэтгэл дүүрэн байна. А манай аав ээж хоёр болохоор Ус аймгийн Захын сумын харьяат аав маань бол бүхэн байгаа. Тэгээд би болохоор 2 настай явсан болохоор ээжтэйг 10 жилийн өмнө ирж ирсэн. Их гоё хөгжсөн байна. Гоё өөр зүйлээд зөндөө өөрчлөгдсөн харагдчихэ. Их тайван эв яримдал гэдэг бол хүний зүрх сэтгэлд байдаг гэж тэр утгаар нь одоо ингэж нэгддэг байгаа. Хүмүүс тэгээд энгийн зүгээр гүйлтэд ингэж нэгдэж байгаа аймаг олон аймгийн хүмүүс нэгдэж байна гэдэг бол тэрний зүрх сэтгэлд эв нэгдлийг хүний дотор байдаг юм байна. Бүгдээрээ тэрнтэй нэгдэх хүсэл бол хинт ч ямар ч хүнд байдаг юм байна гэдгийг л харуулж байгаа. Тийм учраас олоо олоо орны хүмүүс энд нэгдэж тэр галт бамрыг барих хүсэл үүний зүрх сэтгэлээс ундарч байгаа гэж би өөрөө боддог. Тэгээд нэгдэж байгаа хүн болгонд маш их баярлагдав. Энхүү инхин гүүгчд Ус аймгийн Улан Амбатноо инхин гүйлтийн галт бамрыг бүхэлж эв найрамд ол нөхөрлөл хамгаалж чухал гэдэг ойлголтыг түгээхээс гадна зар тахлын дараа ард иргэдийн эрүүл мэндийг хамгаалж идэвхтэй хөдөлгөөн хийхийг уриаллаа.